Цайнаас хөдөлгөх, сэтгэлийн хүчээр эд юмсыг зөөх, хөдөлгөх үзэгдэл буюу телекинез, хүн өөрийгөө азхарч агаар төрөх, газараас хөндөрөх үзэгдэл буюу левитацийн тухай хэвлэлд олонтоо бичигдсэн. Энэхүү ер бусын үзэгдлүүдийг хооронд нь нийлүүлж, нэгтгэн үзэх нь олонтоо тохиолддог зүй ёсны хэрэг билээ. Эхлээд он дарааллын хэлхээсийг мөрдөд үзье. Телекинез левитац тун сонирхолтой нэн эрдний өвөг төгтэй. Гэвч бид харьцангуй сайхны цаг үе буюу 19-р зууны эргэн сарын. Тэр үед Америкийн эгчдүү Маргарет Кэтрин Фокснар дэлхийн технан нэн алдартай байлаа. Эгчдүүс ер бусын үзүүлбэрээр алдаршсан бөгөөд ийм үзүүлбэрийн үеэр сандал өрөөнд дотор алгуурхан нисч ширээ дээш хөрөн айж мэсэн үзэгчдийн нүдэн дээр таазан дочиж наалдана. Мөн жижигхэн зүйлс буюу цэцэг лаа сонин алчуурууд байхал ёстой мэд агаард уусан шингэн. Эгчдүү Фокс нэг бус удаа шилдэг эмч эрдэмтдийн шинжилгээ судалгаа сорил туршилтанд орж ер бусын авиасаа нотлон харуулж байсан гэдэг юм. Мөн тэдгэр эрдэмтдийн хийсэн ганцхан дүгнэлт өнөөгөртөл мартагдшгүй үнэн гэгддэг юм. Ерөөсөө ухамсарын өөр төвшөнд шилжсэн сэтгэхүй дурын физик биетийн жинг өөрчлөгдөдөггүй огт жингүү болгох чадвартай. Энэ бол ухамсартай үйлдэлийн тод жишээ. Харин одоо ухамсаргүй үйлдэлэр эд зүйлсийн жинг өөрчилсөн тохиолдлын тухай өгүүлье. 5 жилийн өмнө гайхмаар мэдээ хэвлэлд нийтлэгдэв. Аврах том ачааны машин дотроо хүүхэдтэй тэрэгэн дээгүр гарах үед ухаангүй болтлоо цочирсан эмэгтэй агшин зурт нэг гараараа машиныг өргөж нөгөө гараараа эвдэрхий тэрэгний дугуйг дооросон шүрчээ. Энэ бол ер бусын дэгтэй цорын ганц тохиолдол бас бишээ. 100-г нохоноос зогцсон 9 настай хүү 3 м өндөр хашаан дээгүр ёстой л нисээд гарчээ. Дараа нь харин үсрэлтэд давтаж чадаагүй бөгөөд яаж үсэрснээ ч санахгүй байлаа. Бидний урд нь өгүүлж байсан Ленинградын оршин суугч хожимо дэлхийд дахин алдаршсан Нинель Сергеевна Кулагина тун санаандгүй байдлаар телекинезийн авьяастайгаа анхолж мэджээ. Охин нь бичгийн ширээний ард хичээлээ хийж Нинель Сергеевна дэрэгдэн сууж байтал дэвтрийн уудаг цаас утсанд хөдлөгдсөн мэд ширээн дээгүр гулсыг гэнэт олж харав. Кулагина ширээн дээрээс бүх юмаа авч тавьж угаад шүдэнзний харьцагт хүрэлгүй өөрөөсөө холдуулах гэтэл нөгөөх нь агшин зурд хэдэн сантиметр дуулууртай хөдлөв. Дараа нь уйггүй дасгал сургууль, амжилт, илэрхий алдаа, хүлэн зөвшөөрөгдсөн алдар хүнд сүний гутаан дормжлолт гээд агуу хүмүүсийн жирийн амьдралаар амьдэрсэн он жилүүд араараасаа үлрэв. Энэ бүхэн жирийн бэгшин гэдэг цааснаас л эхэлжээ. Кулагинагийн телекинезийн хувийн амжилт нь 553 грамм жинтэй савта усыг уг төрөлгүйгээр алсаас хөдлөгсөн явдал юм. Тэр нь дэлхийн дээд амжилт л да. Уралын нэгэн парапсихологчин үзүүлбэрийн үеэр үзэгчдийн электрон механик загнууд ямар ч шалтгаангүй таг зогсож эсвэл загсагдхааргүй эвдрэх явдал цөөнгүй тохиолдож байлаа. Тэр өөрөө цаг зүүхээ болоод дуудсан гин. Энэ баримтыг телекинезийн үзэгдэл гэж үзэж болох уу? Ямар ч тач парапсихологч энэ үзэгдлийг хүчрэг амин зэник бүхий мэдээллийн талбай оюун бодлын хэлбэрээр бий болжээ гэж тайлбарлсан. Гэтэл бас эвдэрсэн түлхээгүй аль эртнээс ажиллаагүй байсан цэгийг ажилуулах гэсэн 10 орлогоос 4 амжилттай боллоо. Дүүлэн болгож орлох шаардлагагүй шил дээ. Гэхдээ энэ бүхэн тохиолдол биш гэдэг нь эргэлзээгүй. Тэгэхээр одоо хүн нас барах үед цаг нь яагаад зогсдог тухай бодъё. Энэ бүхэн нэг гинжний хэлхээс биш гэж юу? Урд нь миний дурсан парапсихологч өөрийн гэлэр металл эдлийг харцаараа нугалж, хугалж, ширээн дээгүр хөдөлгөж, агаарт хийвэлгэж, жингэн өөрчилдөг байсан. Ийм юмд хизээний эргэлзэн тэнэгэлзэгч сэтгүүлчдийн хүсэл дээр өөрийгөөлөр өндөр уулын татлагат замын дүүжин бүхэгийг агаарт нам зогсоож өргөтөл туйлын найдвартай гал хамгаалагчд нь шатсан юм. Ингээд физик биетийн жин дээшээж доошооч өөрчлөгдөх боломжтой. Телекинез левитацийн өвдөстэй гоц чадвартнууд тэр энэ биетийг жингүү болохоос гадна жингэн ихсгэж чаддаг. Үүний нэг тод жишээ нь Елена Петровна Блаватскайгийн өөрийн шөмжлөгч үл итгэгчдэд заасан хичээл. Их орон Орсын дэлхийн дахны агуу шидтэн гэмэн алдаршсан Елена Петровнад ил дайсагнан үл тоож, ил бичин, ловерчин, залтан, үл бүт гэдгээд хэмээн буруу шааж байсан нь нууц биш. Бурхан төрсөн газартаа хүндгүй гэсэн Библийн мэргэн сургаал биш шүү дээ. Нэгэн цагт Назар хотынхон Христэс гайхамшиг нэхэхэд нутаг нэгтнүүдийнхээ ёс журамгүй гомдсон Иесус хотыг орхин оддог. Христос үл итгэгчдийг синхруулж чадаагүй. Эсвэл хүсээгүй ч юм уу, тийм болоо ичих нүргүй дайралтанд өртсөндөө дургуйцсан Блаватская жинхэнэ гайхамшигыг үзүүлсэн. Тэр дэргэдэ байгаа хүмүүсээс шатрын ширээг ээлжлэн өргөнөх хэмээн хүсжээ. Эрэгтэй эмэгтэй хүмүүс түүний даалгаврыг тун амархан биелүүлв. Елена Петровна ширээ рүү дахин нэг хараад хүсэлтэй давтлаа. Ширээ нь шалнаас ургасан мэд өргөжж хөдлөгжж болохгүй болжээ. Харин тэд тавцанг нь нэвдэж ирэв. Телекинез гэж ер нь юу юм бэ? Энэ үзэгдлийн мөн чанарыг онолж тодорхойлохын тулд Питерийн физикч, парапсихологч Мартиновын томьёолыг ашиглая. Телекинез гэдэг нь тодорхой зайнаас материалыг зүйлд нөлөөлөх чадвар, амьд материал өөрийн эргэн тойронд орон зайн ажилттай адил тэнцүү хүчний хөдөлгөөн талбай, өөрөөр хэлбэл биота талтын талбай үүсгэдэг. Левитац телекинезийн нэмэгдэл үндэс нь татах хүчин сармагчсан орон зайн ажилт юм. Кулагинагийн нотолжуугаар пипитүү луужингийн зүг ганхуулахын тулд, устай савыг холоос хөдлөхийн тулд, пинг-понгийн бөмбөлгийг агаарт хөдөлгөөнгөө тогтоохын тулд парапсихологийн автдаг сэтгэлийн төвлөрөл нь нэг л хэм маягийн зүйл байдаг. Сэтгэл зүйн энэ дүр байдлыг дүрслэнэ гэдэг дурлсан байдлыг дүрслэхтэй адил утгагүй зүйл. Тийм учраас нарийн ширийн бүхнийг тоочлгүй, удтал хүч харан дасгал сургуул хийсний үр дүнд ийм чадвартай болдог гэдгийг л танд хэлье. Гэхдээ эмчилгээний трансийн үед хүн гарцаагүй эргэлздэг бол левитаз, телекинезийн үед ихэнх гоц чадвартны эрүүл мэнд эрс моддаг. Ялангуяа эдгээр туршилтын дараа. Эксорсизм Фоксод үзүүлбэрийнхээ дараа удтал хагас ухаантай байдаг байсан. Гайхамшигыг үзүүлэх нь Блаватскийн эрүүл мэндийг ч нэгмүсэн хөнөөсөн юм. Кулагина туршилтанд орсныхаа дараа удтал маш хүнд өвддөг байв. Өөрийгээлэр тайзан дээр хөшгөний ард нэг бус удаа ухаан алдаж унж байжээ. Саяхан би Левитацкийн уралдлага амжилт олоогүй гэрч болсон. Парапсихологийн чих ам хамраас нь цус хоожиж байла. Энэ бүгд хөнөөлт ачааллын нотлох биш гэж үү? Тэгвэл энэ бүхэн танд ямар хэрэгтэй юм бэ гэж та асуух байх. Шударгаар хариулахад мэдэхгүй. Шинэ газар, шинэ ертөнцийг яах гэж нэгийг мэдэхгүйтэй адил мэдэх юм ерөөсөө алга. Гэвч хэн нэг нь заавал анхдагч байх ёстой биш гэж үү? Би энэ хүмүүсийн шаргуузан гайхам авьяас юм мэхийн ёсол ном. Ховсны тухай өгүүлгүй. Миний хүлээн авахад залуухан бүсгүй нэрээ бичүүлжээ. Тэрээр үннийг хэлэхэд надад хэн нэгэн тусалж чадна гэдэгт итгэхгүй л байна. Тань дээр ирсний учиргийвэл надад сэтгэл доторхоо уудлан ирэх аргагүй хэрэгцээ байсан учраас л ирлээ. Би нажид нүглээ үүрсээр байгаад эцэж туйлдж гүйцлэе гэж хэлээд зүдэг зовлонгоо ярьж гэлсэн юм. Зочин Елена маань 15 жилийн өмнө нэгэн дээд сургууль суралцаар Челябинскт анх иржээ. Багшин дэдэд хэлснийхээ дараахан сургуулийнхаа төгс хингийн нэгэн залууд ухаан алдатлаа дурлан хөл алдав. Тэр залуу сэргэн хүүхнүүдийн зүрх сэтгэлийн хулгайч гэдгээ алерт харуулсан догнигэн байж. Сэргээ Еленаг шууд л анзаарч хорхсон бөгөөд танилцаад хэдхэн хоногийн дараа бүсгүй гизэмдэж өргөчээ. Гэхдээ тэр гайт үдэж чухам юу болсон яасныг бүсгүй ер сандаггүй. Яагаад гэвэл сэргээ түүнийг хямдхан дарсаар дайлахтаа дарсандаа ямар нэгэн тусал хольж өргөчээ. Чухам юу хэлснийг нь бөөмд тэр өөрөө л мэдэж байгаа байлгүй. Лена үүнээс өмнө ирчүүдийг огт мэддэггүй, аз жаргал, дурлал, хайр, эремийн явдлыг өөрийнхөө гэгэн ариунаар төсөөлж, бие сэтгэл ариун явсан болохоор тэр шөнийн явдлын дараа бүр яадагч байсан өш хонзонгоо авахар шийдэв. Сэргээ унтсанаас хойш түүнийг анзаархав үлсэн гин. Гомцсон гэж тойлгүй, ядаж ярьж хөөрч сэтгэлийнхэн шархыг сэтрэхгүй гэж болно доо. Яаж хариугаа авах Лена бодож олоогүй байсан ч гомдох сэтгэл нь аажим аажмаар аимшигтэй үзэн ядалт болон хувирв. Гэтэл дайрн дээр давс гэдэг шиг бүсгүй жирүүнсэн болсноо мэдэв. За яхав тэр намайг сэвтээлээ. Би ч гэсэн түүний амьдралыг сэвтээв. Өөртөөгөө суулгаж ирээдүйн өдөр хоног бүрийг нь хорламзгаагүй хэмээн Лена өөртөө хамгаалав. Хортмуу санаагаа гүйцэлдүүлэхийн тулд Елена ховс хийдэг нэгэн өвдөс дэмгэнийг хайжулжээ. Олсон байш шүү. Хараа муутай, бард зар, эвгүй царайтай эмгэн хачиргалт нь өш хонзон орхихтун ийм юм дэмий ядг юм. Хөв заяагаар амьдрах тухай охин минь гэж Ленаг ятгаад дийлсэнгүй. Залуу бүсгүй шаргуу шахамдуу байсныг жилхүү арга буюу ховсдох зан үйл хийж гүчээ. Үүний тулд ховс чимгэнд сэргээгийн гэрэл зураг, Елена туйлын их овзл, хүч ухаан зарж байжулсан сэргээгийн хэдэн ширхэг үсэл хэрэг болов. Харамжуулгаж Лена эмгэнд алтан бөгжөө өгчээ. Хорон санагч бүсгүй сэргээгийн гэрэл зургийг харангаа энэ бүгжөр чамаг би дөнгөлөө давандаагайгүй хэмээн заналтай бодож суужээ. шашин сүжиггүй гэр бүлд төрж өссөн Елена ховс бүтэн гэдэгт хоромж хэргэлцсэнгүй гин. Үнэхэрж сарвалаагүй итэл сэргийн өөрийг нь мөрөөдөн хатаж буй өгтийг өрхөн Ленигийн хоноос гүйж гэлжээ. Елена сэргийг эрхэндээ оруулсандаа шандуурсан гэж хитэхэн. Тэр дөрөө хүмүүсийн нүдэн дээр түүнийг дооглон олны харцнаас нуу харахгүй болсон жирэмсэлтээр айлгаж заримдаа бүр муу үгээр сүрдүүлэн. Сэргийг түүнтэй ханьлын хэмээн гуйхад өөрийнхөө дамжааныхан багш нарынхаа дэргэд өвгдөг сүгдэн гуй хэмээн ташуурчээ. Тэр одоо үргэлж тушаадаг болсон гэнэ. Сэргийн энэхүү доромж гэмээр муухай шаардлагыг биелүүлсэн нь олны гайхамшигыг барав. Дөнгөж саяхан гялалзаж явсан ир даанч өрөвдмөр нэгэн болжээ. Ямар тач тэд гэрлэв. Яаж гэдгийг нь хэн ч мэдэн Лена чин тухай тайлбарлаж эс чадна. Бүсгүйн дотор чөтгөр шүүлчгсэн мэт байлаа. Тэрээр сэргээ төдийгүй дөнгөж саяхан ойр дотн байсан хүн бүхэнд харгас бодлогогүй хайшаа шанддаг болов. Жирэмслээд 8 сар болж байхдаа Лена айлын найран дээр нэгэн сонин нэртэй санаандгүй танилцжээ. Тэр хүн нэрээ хэлээд би 10 жил далдыг харж эмнэж домнох элдвээ юм хийж явна. Оройжонго таныг ажиглалаа. Таныг айлгыг өмшөө. Гэхдээ таны танаас хүү гарал да. Ямар нэгэн гажигтай юм байна. Нүглий чинь төлөөс үз. Гэхдээ шинжлүүлээрэй. Ямар нэгэн имийг өөрчилж чадах чинь билүү гэлээ. Хариуд нь Елена дуулдаад гоц явасны үгийг тэгсгээд мартжээ. Тэрээр хожим нь хүүн эдгэшгүй өвчтэй гэдгийг мэдгтэл сая энэ нэрэг иргэн санжээ. ДЦП. Алах ял лугаа адил онш. Шилдэг эмнэлэгч эмч нарыг гүйцээсэн ч цөм хэрэг болсонгүй. Тэгмэгц Елена нөгөө танил ховс жимгнээ санаж яах гэснийг бөөмд тэдний дочлоо. Ховс хийлгэснээсээ хойш нэг ч удаа очиагүй байж. Ховс жимгэн энэ хооронд бараг таг сөхроод хэнийг ч хүлээж авах болчихсон байлаа. Тэгсэн жил Янатай ярилцгийг зөвшөөрчээ. Тэдний дунд аимшигтай яриа боллоо. Эхлээд хүү маань идэгэршгүй өвчтөд төрлөө. Эмч имлэгээр яваад нэмэр алга. Сэргээ хөл арчхаас жичмээр шалны альчуур мэт нунж дороо нэгэн болж ховрлаа. Ер нь энэ амьдрал буруугаар эргэлээдэ гэж Елена гомдлоо. Тэгтэл эмгэн охин чи юу хүсэвэ? Шийтгэлгүй гэмтрэг гэж байдаггүй юм. Би мэдээж нүгэлтэн түүнийг өвчин зовлон харах нүдэрийн хангалттай төллөө. Харин бүсгүй чи нүгэлтэн биш бүр гэмтрэхтэн. Тэгчгээд бас цэврүүлтгийг хүсэе юу? Үгүй шүү шувуухай минь. Чи тэр алтан бөгжөрөө түүнийхээ хүүхдийнхээ миний өөрийнхөө ч багал зургийг тас шахсан. Тэгэхээр одоо чамд ямар ч амжилт аз жаргал гэж байхгүй. Үүнээс хойш хүрсэн бүгдэд чинь хараал шингэн хэмээн хэлэнтэй хэлжээ. Би Ленагийн яриг сонсцохдаа түүний аимшиг түүхэнд миний тайлбар хэрэггүй, сургаал айлтгал бүрч хэрэггүй гэдгийг ойлгов. Тинхүү ярьцохдаа Елена хид хідэн удаа уйлах гэж оролцсонж бие барьсандаа бас бүр нулимсаа асгартал үйлчгсэн болохоор нулимс нь гарсангүй. Нүдэнд нь ердөө хов хоосон итгэл найдваргийн мухардлал үзэгдэнэ. Гэхдээ түүний зовж шаналсан сэтгэлийн гүнд хаа нэгтээ гайхамшигт итгэх итгэл гэгээ бүлээ татуулан байлаа. Би үүнийг мэдэрсэн юм. Ленагийн үүлэхийг дуустлан сонсоод би нэгэнт болоод өнгөрсөн зүйлийг өөрчилж болтгүй юм. Гэхдээ нэг нүхэндээ дахиад бүдэрчихгүй тулд санаа бодлоо өөрчлөх хэрэгтэй. Ирж буй гай завлангоос таныг болоод таны гэр бүлийг аварч болно. Аврах ч ёстой. Алив тохирцгүй та над дээр сэргийг дагуулж ирэхтэн би түүнтэй биеэр уулзаж засал хий. Дараа нь та хоёр гэр бүлээ хамтдаа хамгаална эсвэл өөрсдөө л мэд. Хэрвээ тэр явна гэж шийдвэл явуулчихарай. Явдаг замаараа явж л байг. Тэгсэн цагт таны хувьцаа энэ хачин голдрлоосоо гарна гэлээ. Тэнхүү бид тохирч Елена дарав сэргээд мөн тооны засал хийлээ. Тэгээд хоёр талын санал олны таашаалаар тэд салж зам замаа хөөсөн. Өдгөө тэдний амьдрал ахвээ алив бүхэн шал өөр болсон гэж итгэмээр байна. Сүүлийн удаа засал хийхин өмнөхөн Елена надад асар том сарнаан баглаа бэлгэлээд баярлсандаа асгартал үйлчилээ. Тэрээр салхтаа Константин Олегович, хэрв та хүсвэл миний түүхийг бичээрэй. Энэ эмгэнэл хэн нэгэнд юм бодуулж тэнэгхэн өгтийн хэнийг нь ховс мэтийн гимт явдал үлдэхэ болох юм билүү гэсэн. Энэ сургамжит түүхийг танд ярьж байгаадаа би Ленад баярлаж байна. Энэ бүхэн хэдий гүнхтэй биш, гайгүй дуулдаж байгаач түүний эмгэнэл тавилан бусдын хувьд эсвэлдэхийн хичээл болно гэдэгт харин итгэхгүй байна. Хардам өнөөдөр ямар их гүйлгэнд орж яаж цэцэглэн тархаж яаж хүмүүсийн сэтгэлийг урвуулан нэг нь үйлдэх гэж нөгөө нь үйлдүүлэн сэтгэл ханах гэж ямар их тэж чадаж байвлаа. Гэтэл хар домжтод хандсан хэн боловч ягаад ч юм бэ шийтгэлээс зүгтж чадна гэмээн гинхнэр төсөөлөх юм. Сонин шүү. Жич. Мөн ховс жимгийн хідэн оны дэртэй гэртээ амдаараа шатаж өгсөн гинлээ. шоломсын иргэшээлд. 1974 онд Холливуудад кино нариулагч Уильям Фридкин Америкийн зохиолч Блетин романаар Эксорсист хэмээх киноны зураг авлаа. Үйл явдал нь өнөө өдөрнөн 12 настай охинд муу юм шүглснээр энэ киноны үйл явдал дуусна. Охины гадаа төрх танигдэшгүй болтол өөрчлөгдөн, нүд нь усархаг цагаан, ууртаа догшин болж, нүүр нь хөөж бамбайн, цус шүүрсэн яр шархан баригдана. Тэр аимшигтай зэрлэг цангины хоолоогоор өрлөн. Эмч нарын хүчин мөгсдөхөд 2 санвартан охины биеэс чөтгөрийг хөөх болон. Хожим найруулагч би бол сэтгэгч биш, харин арилжааны кино хийж байна хэмээн мэдгдсэн. Гэхдээ Фридкиний хийсэн кино зургийн гол гавьяа нь шулмас хөгцсөн үйлийг идэлэгдсэнэ, яг дунд хийдгүй байсан шиг өмнөр нь сэргийлсэн явдал юм. Энэ киноны зургийг авахын тулд тэрээр чөтгөр судлал, эксорсизмын зөвлөхөөрөө Жорж Тавны католик шашинтны их сургуулийн ерөнхийлөгчийг хүртэл тусгайлан өрөв. Кино дэлгэцнээ гарч толгой эргэм амжилт олсны дараахан шоломсын мөн чанар, төлөв байдал, орчин цагийн илрэлийг судлах гэж өрсөлдсөн олон өгүүлэл хэвлэлд нийтлэгдлээ. Гол шинжичд нь мэдээж санаартнууд байлгүй яах вэ? Гэтэл хачирхмаар нь тэдний санал хоёр хуваагдав. Тухайлбал Францын нэр хүнд бүхийн Монцонд нийтлэгдсэн өгүүлэлд Абат Марк Орезон хүмүүсийн сэтгэл зүрхэнд уур хилэнгийн сүнс байдаг. Ийм сүнсэнд ор хөдөлгөн өөр бусад эрээн бараан тохуухийгч хуурмч холмос огт хэрэггүй. 20 дугаар зуунд сүсэг бишрлийг спиритизмтэй хойлж чадахгүй бахан чухал усуу хэмээн бичиж байлаа. Харин Парисын санаартан эксорсист эцэг Жеслан өөрийн санаа бодлоо хамгааллаа. Энэ киног үзснийхээ дараа тэрээр чөтгөр бодтой оршиж байдаг. Би тэдэнтэй нэг усудаа тэмцэлдэж байсан хэмээн нотлоо. Спиритизм гэдэг нь өөд болоочийн сүнстэй харьцагдсан номлол юм. Энэ марган өдгөөч тасраагүй үргэлжилсээр байгаа. Ингээд хүмүүс өнөөдөр л хоорондоо маргалдаад байгаа болохоос биш 300 400 жилийн өмнө бол шулмас өвдсийн хүчээр хүний биед шингэдэг гэдэгт хэн ч эргэлздэггүй л байсан. Тэр бүхэл дундад зууны үед альбантал тахал мэт олныг нь хамарч байсан тухай баримтч цөнгүү тохиолдол бий. Хамгийн алдартай тохиолдол нь 1633 онд Лудууны сэхэл хөрсөн бүсгүүчүүдийг шулмас дийлсэн явдал. Энэ үйл явдлыг Олдос Хаксли 1952 онд төвлөгдсөн Лудууны чөтгөрүүд номонд маш тодорхой хурц дүрсэлсэн. Нэгэн алдартай санмартны сүнс лодооны сүмэн ширээт гэлэн манар дээр шүндлөр байнбан ирдэг болж сүнс тэднийг нүгэл хилэнцэд уруудаа толгойг нь эргүүлв. Ширээт хандмаагийн зовлонд зүуд сүмийн 50 амьдралыг эвдэн бүснүүлв. Бусад гэлэн манар нь галт сурав. Тэд аимшигтай татвалсан жижиг тэртэн унаж аазгүй зэрмийнхэн тавхаа тархиндаа хүрэн номорч янз бүрийн хоолоогоор учиргүй орилж хашгиран нохой мэт гүйж шувуу мэт дэвж муур мэт үсчиж гэллээ. Гэлманар тэднийг эзэмдсэн шулмсын нэрлэж тэдэн рүү хорон сүнс илгээсэн хүмүүсийн нэрийг хүртэл хашгирна. Тэргүүн хамблам Бордоски тэргүүтэй эксорсистууд дуудагдсан ирж гэлманараас альбинг нь саргаар хугацаанд хөвв. Энэхүү зан үйлийг үзээсний дараа сүмд амар амгалан ноёлжээ. Гэвч жилийн дараа хийрхэл дахин давтагдж эксорсизмын зан үйлийг дахиад үлдэхээс аргагүй дэв. Орос тиймэрхүү хийрхэлт үзэгдлийг гол төлөв сэтгэл зүйчид судалж байж. Бехтеров, Краимский, Богданович, Асипов зэрэг эрдэмтэд тэнхүү судалсан бөгөөд миний бодлоор татаж унах галзуурхыг хийрхлийн нэг хэлбэр гэж үзсэндээ тэд ноцтой алдаа гаргасан болов уу гэж санагддаг юм. Олон зууны өмнөс уламжлагдсан ирсэн шашны шаштрыг сэтгэл зүйчид тулахгүй зохиомл, хуучинсэг, шинжлэх ухаанч бус гэж үзв. Нэг бус гэвч байгаагүйсэн бол тэднийг зөвшөөрч болгосон. Үл идэхүйг өрн дуудсан эксорсистууд хүмүүсийг энэ аимшигт гай зовлонгоос салахтан тусалж байсан. Одоо ч тусалсаар л байгаа. Бүтэн хагас жилийн өмнө миний бие шашны нэгэн тансаг зэнгүүний гэрч болсон юм. Сүмүүдийн нэгэнд эксорсизмын зан үйл өрнөж байлаа. Урдаас бодлоготойгоор шалан дээр дэлгэсэн хевсэн дээр альбинт хорлуулсан дунд иргэм насны нэгэн эмэгтэй жүжиглэл сайтай тарилдан. Тэр нүдэ бүлтийлгийн цээжнийхээ гүнээс хар хэрэн дуурна. Энэ тоглолтыг зориуд олон төмөнд үзүүлэхээр зэгсэн бөгөөд тэдэн талаа мартахын аргагүй сэтгэл төрүүлсэн байлгүй. Тэр хүмүүс сэтгэл дундуур гарсан ганц хүн нь би байсан гэдэгт эргэлзэхгүй байна. Би жинхэнэ альбин шүглэхийг нүдээр үзсэн, нэг удаа бүр эксорсизмын зан үйлд туслахаар гар биеэр олцож байсны үед итгэхгүй байх хэмээх үгийг хашгирмаар санагдаж байж үлээ. Тэр бол үнэндээ энүү шиг олноороо цуглаад хараад байх зүйл биш. Итгээрэй. Олон жилийн хойно өнөөдөрч би тэрхүү аимшиг дүр зургийг зэвүүрхэн сандаг. Азгүй түүний бэхэн яхан өнгөөр бэлэнгэрдсэн нүдний цагаан одоохон аягнаасаа бүлтрөхнүү гэмээр бүлтэлцэж байсан. Нүүр нь үгсмэд цонхийн цайж байснаа бараан хүрээний толбонд яах ихийн зургийг бүрхэгдэв. Альбан давтагч галзуурн догширч эхлэхээр нь бид түүнийг хүчээр барьж хүлээх гэдэл юун түүнийг номхоруулах. Тэр муутай залуу биднийг нялх хүүхэдмийн дөрөөгөр нэг чулуудав. Үлгэрийн гэмээр их хүч, араатны гэмээр харгас авир шүглчгэж. Харин эксорсизмын зан үйлийг чандлан гүйцэтгэсний дараа залуу хархүү бүтэн хоног сэрэлгөө унтаж, сэрсэн хойноо биеэ дан хөдөлж чадхаргүй султангад ороо болж байлаа. 3 дахь өдрөөс эхлэн тэрээр бусдын тусламжгүйгээр гэрээсээ гадагш гардаг болсон юм. Одоо үзүүрийн тухай бас өгүүлээ. Бидний эксорсизм хийсэн тэр тосгны оршин суугчид өдөр хүртэл гадаа гарахаас айдаг байсан гэдэг юм. Хүний айдас гэдэг эцсийн бүлэгт сониуч цангаас ч хүчтэй. Харин сонирхолтой нь бидний хинэг нь ламтан эсвэл төвний туслагуудын нэг нь тусан дундуур явбаас ноход тэр дороо мэдэрч хуцаа болоод гаслан сүүлээ хавчиж оромж руугаа шуруучдаггүй ажвлаа. Харин орон нутгийн бүх муурнууд манай байшин руу гүйлдэнгэрж холгүйхэн суугаад шүнжэнгөө мялсан сонин шүү. Тосгоныхон зан үйлийн өмнөж дараанч биднээс юу ч асуугаагүй. Гагцгүй бидний нүдрүүл өрөвдөнгөө хардаг байж үлээ. Эксорсизмын зан үйл хийх тэр үед орон нутгийн хамгийн хэрэг дуртай Или балаа нэгэнд мөнгө өгье гэсэн ч бидэнтэй хамт байхгүй байсан биз гэдэгт итгэлтэй байна. Альбангаас чөлөөлсөн залуу маань архинд орсон гэж саяхан дуулдав. Гэхдээ дахиад татаж унаагүй гинлээ. Санвартан харин тун учир битүүлэг байдлаар амь үргэжчээ. Тэр хүн алуулсан боловч алуурч нь олтоогүй гэсэн.